За, туулийн тухай би нэг ганц хоёр өгүүлбэр эхлээд зүгээр ярьчихъя. Энэ туул гэдэг өв соёл бол дэлхийн одоо энэ 190 200-аад улсаас 11 хэн улсад туул байдаг. Бусд улсад үндсэндээ бараг туульгүй гэсэн үг. Тэнд нэг үлгэр байж болно, домогтой улсууд байна. Тэр бараг л нийтлэг байх. За, тэгтэл туультай улс орон гэхээр дэлхий дээр 11 хэн улс байгаа. Тэндээс амьд уламжлагч гэдэг нь одоо ингээд туульч хүмүүстэй улс орн нь одоо бараг л хуруу даран болчихсон. Тийм цөөхөн болчихсон. Тэгээд энэ туул гэдэг нь бол нөгөө аман бэлгийн том соёл учраас одоо 3-аас 5 хоног хайлдаг тийм одоо том том туулууд байдаг. За, богинохон туул ч бас байгаа. За, тэгэхээр энэ өдөр та хэд ингээд туул сонсохоор энд ирсэн учраас би одоо эхлээд туулынхаа нэг хэсгээс, тодорхой нэг үйл явдал гардаг хэсгээс нь хайлчхаад тэгээд дараа нь туулийн тухай ярья. Тэгээд та нар бас нэг ганц нэг асуулт асууж болно. За, тэгж явж болно, тийм ээ. За, тэгье. За, тэгээд туул хайлах юм алтаа заавал магтдаг. Тэгтэл энэ газар олон өдөр алтаа магтсан учраас одоо би шууд туул руу орлоо. Хам буурлаам хатан өлгийж хаан их шүтээнүүд авралдаа багтаа шааралтна. Ачилдаа дургасан 13 алтай, хомлдаа дургасан 24 ханга, хоош архал 33 говийн сав шимийн хэзэд хуран чигуулах болтугай. Шинэ огтруудан удал мичи цэцэглэдэл савал шимэн нура усан эргэн цоохон хальжил байхал үед эртээ урдалыхан дэрэл үйдэл гацад ихи далай балчиг шалбы өрөм байхадыл қалбырсын цандым хоти нэтиги болон жира байхал үйдэлги билле. Алтан дэлхэн өөр дундаллаган дүнтэй шарал наран дөнгөж мандаж байхал үед сүвэ үргэ сүдрийг өглөө орон замбуу тэвдэл бахан болж уурсан ураг шархал үлэндэл хаалтал болон тогтон сунал байдгийг билээ. Тавилдадл урсасан л таван голын цутгалантал бэлчиртэл уралдадл урсасан л олон голын цутгалантал бэлчиртэл унгам мөри уралдадл уйдад данда түрмэр тахам мөри дараладл данда дэ уйда түрмэр данхан хугал ширги өрэ дундалги 78 тэрэм тайхан 700 үнэ тайхан шиний алтан бүсээ тайхан шижир мөнгөн тэвэр тайхан хахан цагаан өргөгээ барьжил байгуулсан л учир түүхтэй илээ. Минганы хайрхан ура дээрээ цухигчл мөнхөл гарвал тэ 13 алтадал шүтэлцээдэвэд мөсөн өргөтэй наян сүтээс мөнгөн аршаан ундаргалсан байдаг эмийн олон цэцэг цанх дэлгэрчлээ байдаг эрдний олон аршаан гарал усын бүлгэлжлээ байдаг билээ. Баруун талын барааги батлан дүнэн хураагаад л барал цоохор арсаар хуучиж бүтэс нэлэвэд.. Мөрөл гагцаараа ахылладыл сусын бәдік Инхил хаан эзэн баатар бол олон жилийн онтол орон көрөн олон нэг албатыг ахылладыл ирсэн түүхтэй. Төрийн товчл төмрийн хадаа санал болсон заахал таван товчийг шигтэг адил өгдөг заяаначин цандан дагин болохлаар гэрэлээ. Чигэл газрын мөнгөн цэцэг болсон чин огторгуун наран саран болсон байдаг бигт энэ ихэл орчлонги эрхэл олон 99 жилийн газрыг л урчилж хайлаад л эхэлдэг өнгөрсөн л олон он жилүүдийг л тоочж л хэлдэг. Наснаа хэмжилтэй эмгэн улаан хатантайгаан хоёулаа олон жилийн өмнө энэ сайхан нутгаа ахлаад л өнөө хүрсэн түүхтэй. Хаан сайхан мөргөнө газа талдал галбар зандан модон уйхан зандан модон гоё сүдэртэл тэнгэрийн таталгантал хүлгэл санмаагаран сарал нарыг сэвэ сагаг дөрвөн туругаран сайхан дэлхэнэри салбар тал хүүм дэлдэл гурийн чинэн гуян гурал зураад гулзал сайхан цэжэн дэнхилгээд олон жилийн ондол энэ цагийг л төтлөөд эди түгтэвэлээ. Сайхан хүлгэлээ тунгийн дүүрэг хамар таахан байд дуран аваа харал нүдэ тайхан байд хулан тахин шинжээ тайхан хонхон хоёр чихээ тайхан байдаг энэ л сайхан хүлгэл он жилийн онд тэнгэрийн таталгаар л өдөр болохлаар л арван тэнгийнээ сулан татуулаад л сөө болохлаар арван тэхэрийн дүнгийн галын зөлийн гаргаад л байдаг түүхтэй билээ. Алтан бөгстэй мөнгөн цээжтэй энэ сайхан хүлэг элэн жилийн ондол даган цагаасаа тэнэ хөлдөл тасадал хүрэл мөнгөн уяа хүдэр сайхан тэвсийн дурал гэвэлээ. Дахин мөнгөн тавин алд цулбураар л орчлонгийн уяхан зандан модон сагалгаарэ зандан модон хоёр уян уяатахан байдгийг лээ. Алтан эхэн шилээр дүүрээд өссөн алаг варан адуутайхан байдаг хангааны эхэн шилээр дүүрээд өссөн харал варан адуутайхан байдаг. Энэ сайхан сүргийн ахлаачл болохлаар л гэвэл ингэн актын өлзийтайхан түмэн актын хишгтэйхэн төрсөн байдаг. Түнхтийн голыг дүүрээд өссөн түмэн улаан үхэр тайхан байдаг. Энэ ихэл сүргийн баруун зүүн бидэл олон үдэн зүсэн ахлааштай байдаг. Үлээ. Муулан улаан бухал ахлааштай байдаг. Хэзээ дөрвөн цагт л орчлонгоос хийсэлжлээ явдаг дөрвөн сайхан дуруудайхан байдаг. Зуун алд цээжтэйхэн байдаг, зурал хоногийн уургатайхан байдаг, өдрийн 100 хүрчил урамтай л байдаг, ийм л сайхан ахлааштай байдаг. Хотхор газрыг дүүрээд өссөн хундан цагаан хөөтэйхэн байдаг, тэгшээ сайхан нургатайхан тэвэр дүүрэн хүзүүтэй, тэгшил сайхан сүүхэлтэйхэн байдаг. Арван өнгөр алгамжил таван өнгээр тагнаалаад л суусан атгар бор галзан хуцал ахал аштай байдгийг ивэлээ. Сахалгар сайхан сахаллааран тэрэл тивийн өрийг дүрийг адил байдаг цэлгэр төрхий шинжтэй сэлмэн сайхан өвөр тайхан байдаг ураг сайхан зүсмийн тэхий ахлааштай байдаг. Үдийн газраас үнэр авдаг, сарын газраас саагал авдаг, хажир манхан буурал ахлааштай таван зүсэм алал тарал тэгшил болоод явна таван зүйлийн тарианы шимэл гүйцэдэл юм. Газрын шимэл хөрснөө шим орчлонгийн шимэл гүрдээд эрхэл үедийг ивэл харай тэнгэрийн хотгор харал үлэн зангирээ хурмастийн хураллээ ураа тэрл эрхэл үед л хан тэнгэрийн цахилгаан харал хадан буусан адил болох үед орчлонгийн олон зүйлэл цэцэг цанхаг дэлгэрээд ивэд эмийн олон аршаан ундаргалж ивэд ивэлээ. Өргө цагаан гэрдэн олон түмэн ардал утал шарал бүрэг сунган тотон доргуулад олон түмэн цуглуулад ага шарал бүрэг л сунган татан доргуулад олон түмэн цуглуулад алал эхэн хөмөр талдал ихэл цагаан нэмэг чүүлэл бага цагаан өвөг ага сахал сууг хатад бэрээчүүдэл зүүхэн талдал суугаад зүйтэй их л хатад түүний дуурал суугаад л баруун талдал гэвэл төрөл гүрнэ ахлай сууг. Арван Улаанбаатар баруун талдал олон газрын хототол сууга орчлонгийн олон хүчитэн эндэл харган шугуулад гэвлээ. Гурав давхарлаад л найм үеэлээд л утал сайхан дууган дуулаад уян галсан сайхан найраа эхлүүлээд л тэрэл өдрөн тэсэн найр түүний мангдар дүлэн найрлаад ахар богн 15 хоногийн адаг өнгөр тэлийн найрлаад авраг сарын шинийг үз өвөл хавар эргэлдэн хэвтэ олон жилийн ондол найрлаад л дөрвөн цагийн цэнгэл болон шугалдаад ивэдэг түгтэй билээ. За Алтай хангаан их эздүүд ар өвөр үедэн арвин их буйнаан дэлгэж үхэлгүй мөнх үгээрлгүй вайнаар явуулж дайраад ирдэг насантан өрийн үргэлж 25 настай байж бур бур будантаа сэр сэр сэлэхтэй хал халуун үгүй хөрх хүйтэн үгүй ар өргөлдүгийн намун сайхан эх оронд есөн үеэр жаргуулж ертөнцийн наранд ээлгэж явах болтугай. Хад мэт сайхан сүүр дээр мөнх сайхан төрөө мандуулж явах болтугай. Хүрээ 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 хүрээ. За.